Аримд үзэгчтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөр мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж илэрхийлээ. Энэхүү их залуу баг 640 хүүхдийн сургууль ашиглалтанд орсноор Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлаас Оройн төргийн эрхэм үзэгчтэй чухлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. 21 цагийн мэдээллээр дамжуулан өнөөдөр Орхон аймагт болж өрнөсөн үйл явдлын мэдээллүүдээс гадна иргэдийн эндэр нэвтрүүлэгт ирсэн мэдээллийн мөрөөр бэлтгэсэн мэдээ сурвалжлагуудыг үзэгч та хүлээн авч үзээрэй. 21 цагийн мэдээ эхэлж байна. Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлуудаас энэ оны 7 сараас эхлэн хэрэгжиж мөрдөгдөж эхэлсэн зөрчлийн тухай хуулинд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой зөрчилд хариуцлага тооцох тухай заагдсан байгаа. Хууль мөрдөгдөж эхэлснээс хойш Орхон аймгийн хэмжээнд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой 39 зөрчил бүртгэгдэж, эзэн холбогдогчид нь албадан сургалтанд хамруулах баривчлах шийтгэлийг оногдуулсан байна. Хууль хэдгээр гараад харьцангуй бага хугацаа өнгөрч байгаа боловч гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой энэ зөрчилтэй холбоотой хэрэгүүд нэмэгдэж байгааг энэ тоо баримт харуулж байгаамаа. Энэ оны 2 дугаар сараас эхлэн гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх тухай хууль мөрдөгдөж эхэлсэн. За хуулийн хүрээнд гэр бүлийн хүрээнд хүчирхийлэл үлдэж, энэ нь эрүүгийн хариуцлага хүлээлгэх хэмжээний тохиолдолд хариуцлага хүлээлгэж байгаа. За харин эрүүгийн хариуцлага хүлээлгэх хэмжээний бус байвал 7 дугаар сарын 1-ээс мөрдөгдөж эхэлсэн зөрчлийн тухай хуулиар зөрчил тооцсон хариуцлага оногдуулж байна. 7 дугаар сарын 1-ээс 9 дугаар сарын 31-ний хүртэлх хугацаанд Орхон аймгийн цагдаагийн газарт гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй 39 хэрэгт бүртгэлхийн хуулийн дагуу баривчлах шийтгэл оногдуулжээ. Зөрчил гаргасан этгээдэд хуулийн дагуу албадан сургалтанд хамруулах баривчлах шийтгэл оногдуулдагч зөрчлийн талаар иргэд мэдээлэх нь ховор агааг албаны хүн хэлж байна. Гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа хүмүүс бол өөрийгөө л нөгөө гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд байна гэдэг тухай буруу нэг мэддэггүй. Ягаад гэвэл ингээд гэр бүлийн хүчирхийлэл чинь одоо ингээд өнөөдөр ингээд үлдэгдлэхэд маргааш нэм нөгөөдөр хэд хоногоос хоорондоо дахиад эвлэрчдэг те. За энэ бол гэр бүлийн харилцаанд болсон юм маргаан байлаач гэж ойлгодог ч юм ингээд явцдаг. Гэтэл бол энэ бол гэр бүлийн хүчирхийлэл чинь байнга давтамжтай цикл маягаар ингээ эргэж явагдаад байдаг тий. Ингээд хүмүүс бол за угаасаа л би одоо ийм л байх хэрэгтэй юм байна. Ийм л би хувь тавилантай юм байна. Одоо яг манай гэр бүлийн өрхийн тэргүй юм байна. Хүүхдүүдийн мэдсэх юм байна. Бид нэрийг тэжээнд тэтгэж байгаа. Тэгэл энэ хүнийг одоо ингээд нэг удаа өршөөч гээд ингээд яваад идэг. Зөрчлийн тухай хуулийн хүрээнд гэр бүлийн хамаарал бүхий этгээд буюу хойд эцэгийг хадам аав ээж зэрэг гэр бүлийн хүмүүс зодох, хуваард хөрөнгийг захиран зарцуулах эрхийг хаах, хүсэл заргийн эсрэг үйлдэл хийлгэсэн нь эрүүгийн хариуцлага хүлээлгэхээр бол зөрчил тооцож байна. За манай аймагт гарсан 39 зөрчлийн дийлэнх нь бусадтай харилцах эрхийг нь хязгаарласан, зодсон, тулган шаардсан, дарамтлсан зөрчил эдэлж байна. За хэрвээ автан зөрчил гаргасан тохиолдолд эрүүгийн хуулийн дагуу хариуцлага хүлээлгэн, гэр бүлийн хүчирхийллийг мэдээлэх этгээд нь хохирсон этгээд байхаас гадна сургууль цэцэрлэгийн нийгмийн ажил өрхийн эмч, хөрш, иргэд байж болно. Манай аймгийн тухайд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой илэрсэн зөрчлийн дийлэнхийг нь хөндлөнгийн иргэд мэдээлсэн байна. Баг хорон дээр сургууль, албан газруудад бол гэр бүлийн хүчирхийллийн хуулийн талаар бол нэрийг сурвалж явуулж байгаа. Үүнтэй холбогдуулаад хүмүүс бол манай амьдралд байгаа энэ асуудал чинь бол бас гэр бүлийн хүчирхийлэл явагдаад байгаа юм байна гэдэг талаас ойлголттой болсон учраас бол ер нь өөрийнхөө эрхийг хамгаалаад тухайн гэр бүлд байгаа хүмүүсийнхээ эрх ашигыг хамгаалаад өөр хүүхдүүдийнхээ ирээдүйг бодоод ингээд бол энэ зөрчлийн талаар бол цагдаагийн байгууллагууд мэдэгдээд энэ зөрчлийн хэрэг үүсгэдэг ингээд шалгаж байгаа асуудлууд бол байна. Гэр бүлийн хүрээнд үлдэгдэж байгаа хүчирхийлэлтэй холбоотой зөрчлийг мэдэгдэхгүй өнгөрч өөрсдөө хохирох тохиолдолд далд хэлбэрээр байсаар байгааг албаны хүн хэлж байна. Тиймээс хөндлөнгийн этгээд хөрш иргэд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой зөрчлийн мэдээллийг аймгийн цагдаагийн газарт мэдэгдэх үүрэгтэй. Ингэснээр гэр бүлийн хүчирхийлэл даамжирхаас урьдчилан сэргийлж далд хэлбэрийн хүчирхийллийг ил болгоход нэмэр болно хэмээн албаны хүн үзэж байна. Цагаарын нөхцөл байдлаас үүдэн өвөлжилт хөндөрч болзошгүй байгаа тул өвөлжилтийн бэлтгэл ажлыг хангах нь хамгийн чухал юм а. Өнгөрсөн жилийн хувьд өвөлжилтийн бэлтгэл ажлыг 96% дүгнэж байсан боловч өвөл талдаа ороогүй байхад манай аймгийн хувьд өвс тэжээлийн дутагдалд орсон. Энэ нь бодит байдал дээр тоо баримтууд зөрж байгаагийн илрэл гэж хэлж болохоор байсан. За тиймээс хөдөө аж ахуйн газар болон Орхон аймгийн садарганд хамаан газар хамтран ажлын хэсэг байгуулж 10 чиглэлд малчлалтын өвөлжилтийн бэлтгэлийг шалгахаар болсон байна.
Энэ жил манай аймагт 130 мянган мал өвлжнө. За энэ жил цаг агаарын байдал нэлээд хүйтэрч дууд болж магадгүй гэсэн урьдчилсан прогноз гарсан байна. За тиймээс аймгийн засаг даргын тамгын газар, хүнс хөдөө аж ахуйн газар хамтарсан ажлын хэсэг гарч 10 чиглэлд малчтын өвлжилтийн бэлтгэл ажлыг шалгахаар боллоо. За нэг хэсэгт хүний болон малын эмч, хүнс хөдөө аж ахуйн газар, мал эмнэлэг үржлийн засгийн мэрэгжилтэн зэрэг 4-5 хүний бүрэлдэхүүнтэй шалгалтын хэсэг гарна. За шалгалтын хэсэг 10 дугаар сарын 10-наас 14-ний өдрүүдэд хөдөөгийн чиглэлд ажиллах бөгөөд 15-ны дотор дүү мэдээлэл нэгтгэнэ. За энэхүү дүү мэдээллийн 19-ний дотор хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамд хүргүүлэх юм. Бид нар өвлөлгүүд ингээм малчтаа 3-4 удаа иргэдэг ш тийм ээ. Цаг өндөрсөн тохиолдолд энэ бүх тохиолдолд бол яг одоо явж байгаа ажлын хэсэг тухайн чиглэл рүүгээ ингээд явна тийм учраас анханасаа одоо хинийх нь хаана сууж байгаа, хинийх нь ямар хөө байдалтай байгаа, ямар зам гөвөө ямар хөө байдалтай байгаа гэдэг юм одоо бүгдийн дээрээ судлаад явах юм. Дээрээс нь Монгол Улсын засгийн газар, онцгой байдлын ерөнхий газар, за тэгээ хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн сайд гэдэг ингээд олон одоо төрийн байгууллагуудаас өвлийн бэлтгэлийн хангах амжилтад авах тухай тогтоол чиглэлүүд ингээд ирсэн баг. Энэ бүгдийн хүрээнд бол одоо ажлуудыг шалгана. Дээрээс нь аймгийн засгийн захирамж байгаа. Аймгийн засгийн захирамжаар одоо бас захирамжтай холбоотой өвлийн бэлтгэл хэр байгаа юм бэ гэдгийг ингээд судална. За өнгөрсөн жилийн хувьд бол бас эрт намар болж эрт цаас орсон 11 сар тийм ээ. Энийн өмнө бас өвлийн бэлтгэл бол одоо болж байна, болцсон байна гэсэн мэдээнүүд ирж байсан. Өнгөрсөн жилийн хувьд өвлжилтийн бэлтгэл 96% гүйцэтгэлтэй байсан ч өвөл талдаа орог байхад өвсдөжлийн хомсдолд орсон. Тиймээс улсын болон аймгийн онцгой комист өвс авах хүсэлт гаргахад өвлжилтийн бэлтгэл ажлын гүйцэтгэлийн хувь өндөр гарсан газарт өгөхгүй гэсэн хүндрэл гарчээ. Тиймээс энэ жилийн хувьд зүүн тоо мэдээллийг бодиттой гаргах хэрэгтэй байгааг ажлын хэсгийнхэн хэлж байна. За буруу мэдээлэл гаргаснаас үүдэн малчтад хохирол учрах тохиолдол гарсан учраас хариуцлагатай байхыг анхааруулж байна. Тэгэхээр энэ нэлээд бодиттой тоогоо хэдүүлээ гаргаж явуулах нь бол зөв. Өвөл одоо яагаачгүй байж хахад тэр тэжээл өвсөн дуусчихсаа нөгөө нөөцийнхөө өвс рүү малчид маань бичиг цаасаа шийдээд эхлэх юм. Энэ дээр бас нэг үнэхээр одоо бас эвлэхээс шаарахгүй асуудал байгаа шүү. Тэгэхээр нэлийн бодиттой өвөл бас нэлийн хүндэрч магадгүй. Энэ урьдчилсан цагаагаар мэдээг харахад бол ер нь энэ эхний 10 хоногийн эхэн сүүлээр 2 дугаар 10 хоногийн эхэн сүүлээр гэдэг чинь л үндсэндээ бол нэлийн цаас орноо л гэсэн ийм л дохио юм шүү. Тэгэхээр дэрийгээ бас ойлгож малчтаа сайн тайлбарлаж явж байгаарай. Энэ жил өвсний ургалт хангалтгүй байгаа учраас малчид өвсөө худалдаж авч байна. Сүхбаатар Дорнод аймагт малын халдвар төвчин гарсан тохиолдол байгаа учраас тухайн бүс хэсгээс өвс худалдаж авсан хэсгийг мөн мэрэгжлийн байгууллагын шалгах юм. За харин тухайн бүсээс өвс худалдаж авсан хэсэг нь тодорхой болсон тохиолдолд яахан тодорхойгүй байна. За мөн өнөөдрийн байдлаар Баян өндөр сумын хэмжээнд малчинд 3000 тонн өвс хадлан авна гэж тооцоосон. За одоогийн байдлаар 2100 орчим тонн өвс нөөцсөн гэсэн тоо байна. За гэсэн чинь энэ тоо буруу байх магадлалтай тул шалгалтаар явж байгаа ажлын хэсгийнхэн нарийн тоо гаргахыг санууллаа. Хоёрдугаарт нь за Сүхбаатар Дорнодоос өвс орж ирж байгаа зөндөөс дамжиж байгаа. Нэг шиг хөвсгөл юу руу ачиж байгаа өвс маш их байна. За малчтын өмнө за нөөцөнд орж ирсэн бол тэгнэ. За малчтын гадаа үнэхээр буужчихсныг бид нэр яг мэдээлэлэр ч юм уу үнэхээр авцсан тохиолдолд тэр өвсийг яг яах вэ гэдэг асуудлыг бол бид нар бас тодорхой ярих ёстой л доо. Зөвхөн мэдээлэл за энэ дондох байх бол одоо Сүхбаатарын галшаагаас нэг өвс үрдэрсэн. Дэлгэр хаанаас нэг өвс үрдэрсэн учраас энэ өвсийг яг яах, тэр айлыг яг яах юм гэдгийг бид нар тодорхойлох хэрэгтэй байна. Өнгөрсөн жилийн хувьд өвлжилт хүндэрсэн нөхцөлд малчин айл өрхөд очих нөхцөл боломж хязгаарлагдсан. Тиймээс энэ жил ажлын хэсэг 10 чиглэл гарч малчтын байршил, малын тоо хэмжээг нарийн гаргаж болцошгүй нөхцөлд малчтад тусламж хүрэхэд саад учрахгүй байх нөхцөлийг судална гэдгийг хэлж байна. Иргэн та эрүүл мэндийн даатгалд шимтгэл төлж хамрагдсанараа 39 нэр төрлийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хөнгөлт зэргийг эдлэх боломж байдаг байна. Энэ нь өөрийн эрүүл мэндэд сард 2-оос 4800 төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд усаас үзүүлж байгаа халамж тэтгэлэгт хамрагдах боломжийг нээж өгч байгаамаа. За эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөх чадамжгүй зорилттой бүлгийн 75 иргэнд 21 аймгийн хэмжээнд 2017 оны шимтгэлийг бүрэн төлж барагдуулах гэсэн аянг зарласан байна. За энэ хүрээнд аймгийн нийгмийн даатгалын хилцээс зорилттой бүлгийн тодорхой тооны иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах боломжийг нээж өгсөн байна.
Нийгмийн даатгалын тэр дундаа эрүүл мэндийн даатгал нь хүний амьдралын баталгаа, эрүүл мэндийн болзошгүй эрсдлээс хамгаалах чухал үйлчилгээ. За иргэд эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлж даатгалд хамрагдсанаар эрүүл мэндийн байгууллага эмийн сангуудаар тодорхой хэмжээний хөнгөлөлт эдэлж эрүүл мэндэд хувь нэмэр оруулах боломжтой болдог. За хүн бүр эрүүл мэнд нийгмийн даатгалд сайн дураараа хамрагдах бүрэн боломжтой. За таны санхүүдэд дарамт үзүүлэхгүй байх хэмжээний өн өртөг бүхий даатгалын систем юм а. За нийгмийн даатгалын байгууллага үүсэж хөгжсөний 75 жилийн ойн хүрээнд эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ сайн дураараа төлдөггүй, төлбөрийн чадамжгүй, зорилтод бүлгийн 75 иргэний эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлж эрүүл мэндийн даатгалын ач холбогдлыг сурталчлан таниулах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах боломж нөхцөлийг бүрдүүлж өгч эхэллээ. За энэ хүрээнд зорилтод бүлгийн 3 иргэнд 2017 оны эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлж барагдуулах бөгөөд за эхний эрүүл мэндийн даатгалд нь хамруулах ажиллагаа эхэлж байна. Эрүүл мэндийн даатгалд ажилтны сард төлөх шимтгэлийн хэмжээг түүний сарын хөтөлбөрийн хөлс, түүнтэй адилтгах орлогын 4%, үүнээс ажил олгогч 2%, ажилтан 2% байхаар тогтоосон байдаг ба за их дээд сургууль, коллеж, мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн суралцагч болон 0-18 насны хүүхдийн эрүүл мэндийн даатгалын за сарын шимтгэлийн хэмжээг 2400 төгрөг, за хуваараа хөдөлмөр эрхлэгч, малчин гадаадын иргэн, харьяалалгүй хүн, тэтгэврээс өөр мөнгө орлогогүй иргэн, нийгмийн халамжийн дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай өрхийн гишүүн хүүхдээ 2 нас хүртэл өсгөн байж үлж байгаа эцэг их хугацаат цэргийн албан хаагч ял эдэлж байгаа ялтан зэрэгт сарын шимтгэлийн хэмжээг 4800 төгрөгөөр тогтоосон байдаг. 2017 он маань их онцгой жил болж байгаа. Манай эрүүл мэнд нийгэм даатгалын хилцээний хувьд манай 75 жилийн ой энэ 17 он тохиож байгаа. За энэ ой хүрээнд бид нэлээд хэдэн үйл ажиллагаа нийгэмдээ чиглэсэн сайн сайхан үйл ажиллагаануудыг зохион байгууллаа. За энэ ажлын нэг хэсэг маань эрүүл мэндийн даатгалын хамрагдaltaй нэмэгдүүлэх зорилгоор энэ ондоо 100 эхчүүдийг хувийн хвшлийн эмнэлгүүдтэйгээ хамтарч эрүүл мэндийн даатгалд бүрэн хамруулсан ийм ажлыг хийснийг та бүхэн мэдэж байгаа хаа. За мөн одоо 2 дугаар ажил маань одоо өнөөдөр хийгдэж байгаа нийт салбарынхаа 75 шаардлагатай эрүүл мэндийн даатгалд хамрагдаж чадах боломжгүй хүмүүстэй 3 одоо эрүүл мэндийн 3 иргэндээ Хорхон аймгийнхаа иргэндээ эрүүл мэндийн даатгалд одоо байгууллагаас бүрэн төлөлтийг хийж өгч хамруулах ажлыг одоо зохион байгуулж байна. Тэгээд эхний хүндээ гартуулж өгөөд явж байна. Цаашдаа одоо бусдыг нийт Орхон аймгийн иргэд даатгалагчтай эрүүл мэндийн даатгалд хамрагдахыг уриалж цаашдаа энэ нийгмийн даатгалын 38 нэр төрлийн үйлчлэгийг та эрүүл мэндийн даатгалдаа болон сайн дурын даатгалд хамрагдсанараа бүрэн явах болцоотой шүү. Ингэснээрээ та өөрийгөө болон гэр бүлээгээ цаашлаад нийгмийн эрсдлээс хамгаалж одоо хүний хөгжил гэдэг юмыг бий болгохын төлөө хамтдаа бодож хамтарч ажиллаж ёстоймаа гэдгийг бас та бүхэндээ уриалж байна. Өнөөдөр говьл багийн иргэн даваа нэм түүний асран халамжинд байдаг эмэгтэйн өнгөрсөн хугацааны даатгалын шимтгэлийг төлж дэвтрийг гардуулах гэсэн юм а. За тэдний хувьд сүүлийн жилүүдэд группийн сонголтыг огт хийлгээгүй. За халамж тэтгэмжтэй хамрагдаж чадаагүй байсан юм. Тэрээр төрөөс өөрт нь ийхүү тусламж үйлчлэгээ үзүүлж за нийгмийн асуудалд анхаарсанд баяртай байгаагаа илэрхийлж байна. Миний эрүүл мэндийн даатгалыг төлж өгсөн эрүүл мэндийн даатгалын байгууллага болон бусад таамаглалд баярсан талцнаа илэрхийлье. Эмнэлгийн үйлчлэгээ тусламжийг нэг авч байгаагүй. Энийг төлсөн төлөөгүй яадаг гэсэн тийм бодлоор хандаад байгаагүй. Ер нь бол бас эмнэлгээр явах тийм шаардлага гараагүй учраас тийм эмнэлгээр явах шаардлага гараагүй явууч гэж бодлоо. Эрүүл даатгалд та одоо хамрагдсанаар бас ямар тусламж үйлчлэгээ ямар боломжууд бий болдог талаар та мэдээлэл байгаа. Мэдээлэл ховорхондоо. За манай аймаг 100 мянга гаруй хүн амтай бөгөөд чадамжтай ч хинэггүйгээс шалтгаалan эрүүл мэнд нийгмийн даатгалд хамрагдаагүй 20 гаруй мянган хүн ам байдаг гэсэн судалгаа гарсан байдаг. Эдгээр хүмүүс нь эрүүл мэнд нийгмийн даатгалын ач тус за ямар боломж нээгддэг гэдгийг тэр бүр мэддэггүй. Жишээ нь эрүүл мэндийн даатгалд хамрагдаагүй иргэн эмийн хөнгөлөлт эдлэх боломжгүй, хэвтэ эмчлүүлэхдээ 90 хүртэлх хувийн төлбөрийг улсаас гаргуулах боломж бүрдээгүй. За шинжилгээ урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдах зэрэг бүхий л үйлчилгээ хаагдмал болдог тул за эргээд төрийн үйлчилгээ муу гэсэн мессежийг нийгэмд бий болгодог. За тиймээс эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээс за эрүүл мэнд нийгмийн даатгалдаа идэвхтэй хамрагдаж улсаас олгож байгаа боломж бүрийг тэгш хүртээмжтэйгээр хүртэхийг уриалж байна. Багш нарын ур чадрыг дээшлүүлэх, за багш нарын мэдээллийг сайжруулахын тулд олон талд арга хэмжээ авдаг.
жил бүр багш ажилчдын мэргэжлийн аваргыг шалгаруулдаг байгаа. Энэ жил 10 шилдэг багшид урамшууллыг олохоор олжээ. Тэдний боловсролын салбарт оруулсан үнэтэй хувь нэмрийг нь үнэлэн за Хятад ард улсын Ордос хотод туршлага судлах эрхийн бичиг өнөөдөр гардуулаа өглөө. Түүнчлэн AR технологийн иж бүрэн тоног төхөөрөмжийг 5 дугаар сургуульд хүлээлт өгсөн байна. Боловсролын салбарт ажиллаж байгаа нийт багш ажилчдын дунд хийсэн бүтээсэн ажлын үр дүнгээр мэргэжлийн аваргыг жил бүр шалгаруулдаг. За тэгвэл 2017-оос 2018 оны хичээлийн жилд хичээлийн мэргэжил тус бүрээр аваргалсан багш ажилчдыг Орхон аймгийн тамгын газар боловсрол соёл урлагийн газраас бүгд найрамдах Хятад ард улсын Ордос хотод туршлага судлуулахаар 10 багшийг шалгаруулж за эрхийн бичгийг өнөөдөр гардуул өглөө. Мэргэжлийн хичээлийн заах арга барил хүүхэд бүрээ хөгжүүлсэн үзүүлэлт улс аймаг орон нутгийн чанартай уралдаан олимпиадад амжилт гаргасан зэрэг шалгар үзүүлэлтийг мэргэжлийн аврах багш нарт тавьдаг юм а. За мөн Орхон аймгийн тамгын газраас боловсролын салбартаа хөрөнгө оруулалт хийж байгаа ажлын нэг нь байгалийн ухааны хичээлийг шинэ дэвшилтэт технологи болох AR технологиор зааж сургах боломжийг 5 сургуульд олгож байгаа явдал юм а. За тэгвэл эдгээр 5 сургуулийн тоног төхөөрөмжийг мөн сургуулийн удирдлагуудад хүлээлт өглөө. Байгалийн ухааны төлөвлөлт сургалтаа их олон үзүүлэлтүүдээр ингээд мэргэжлийн аврах багшаа шалгаруулдаг. Тэгээд мэргэжлийн аварга нь болохоор судлагдсан бүрээрээ одоо математик мэдээлэл зүгээс нэг багш, Монгол хэл уран зохиол, түүх нийгмийн ухаан гэдэг ингээд энэ чиглэлээрээ 10 багш шалгарсан байгаа. За энэ жилийн мэргэжлийн аваргын онцлог бол за өмнө нь бол яг ер нь мэргэжлийн аварга бол ингээд тодруулаад ирдэг байсан. Гэхдээ энэ жилийн онцлог болохоор ер нь одоо багш нар маань бас хөдөлмөрөө үнэлүүлэхийн зэрэгцээ бас бусад улс оронд мэргэжил нөхдүүдтэйгээ хамтарч хөдөлмөрлөө туршлага судлаад ирээд мөн өөрөө Орхон аймгийнхаа багш нарт бас түгээн дэлгэрүүлэх ажил бас энэ дээр давхар явуулж байгаагаар онцлог. Хамгийн гол энэ технологийн онцлог нь зөвхөн одоо ингээс хуулгаад өгсөн програмчлалаас гадна багш өөрөө хүүхэд өөрөө хөгжүүлээд тухайн одоо энэ эрх бүхий компанид нь тийм ээ үйлдвэрлэгчид нь захиалга өгөөд өшөө баяжилт хийгээд энэ хэрэгслээ ашиглаад ахаад сургалтын үйл ажиллагаанд ашиглах боломжтой байгаа. Тэгээ ер нь энэ технологи бол цаашид дунд одоо анги буюу суур боловсролын төвшөнд мөн бас хийм физик, газар зүй, биолог гэсэн энэ хичээлүүдээр ахаад одоо гүнзгийрээд гарах ийм үйл ажиллагаа нь яамны төвшөнд бас хийгдэж байгаа ийм технологи байгаа. За тэгэхээр одоо манай орон нутаг аймгийн захиргаа одоо энэ шинэ багшны хөтөлбөрийг баталснаар сургалтын орчныг сайжруулах, багш нарын ажиллах нөхцөл боломжийг нэмэгдүүлэх, сургалтын шинэ арга зүйг түгээн дэлгэрүүлэх энэ боломжуудыг олгосон олон одоо үн шаттай арга хэмжээнүүдийг авч байгаагийн нэг нь өнөөдрийн энэ багангийн байгалийн ухааны хичээлүүдийг нэвтрүүлж байгаа энэ AR технологи гэдэг энэ шинэ дэвшилтэт технологиг сургалтанд оруулж ирж байгаа бол хүүхдүүдэд одоо бас их сонирхолтойгоор одоо суралцах юм боломжийг олгож байна. Тэгэхээр зэрэг манай сургуулийн хувьд цахим сургууль болох энэ хөтөлбөрт хамрагдаад одоо явж байгаа сургууль. Тэгээд одоо энэний эхлэл болж бас энэ багангийн хүүхдүүдэд цахим одоо сургалтын орчин бий болж байгаад бид их баяртай байна. Энийгээ ухтаад бид бас энэ байгалийн ухааны кабинета байгуулах анги танхимаа бэлтгэсэн байгаа. Өмнө нь ч гэсэн одоо энэ Азийн хөгжлийн банкны санхүүжилттэйгээр байгалийн ухааны багангийн байгалийн ухааны сургалтын чанарыг сайжруулах 3,000 Америк долларын төслийг хэрэгжүүлсэн. Энэ бааз суурь дээр нэмэгдүүлээд энэ AR технологиг одоо нэвтрүүлж байгаа нь багангийн байгалийн ухааны сургалт ялангуяа одоо шинжлэх ухаанд хүүхдүүдийн багаасаа шимтэн суралцах энэ боломжийг бүрдүүлж байгаа юм сайхан хэрэг болж байна гэж харж байна. За аймгийн байгалийн ухааны мэргэжлийн аврах багш боллоо. Би өөрөө 4-р сургуулийн химийн багш Шишиг Жаргал. Тэгээ 16-аас 17 оны хичээлийн жилд ажилласан ажлын маань амжилтыг бас орон нутгийн маань удирдлагууд тийм ээ үнэлж шагнаж урамшуулж байгаад баяртай байна. Би болохоор өнгөрсөн жилүүдэд ерөнхийдөө бол улс аймгийн олимпиад бол бас хүүхд шавнар маань бас амжилттай оролцож байсан. Өөрөө бас би нэг судалгааны ажлыгээд улсад бас эрдэм шинжилгээний баг хуралд бас амжилттай оролцож бас энэ үеийн маань бас гаргасан амжилтууд байна. AR технологиг үйлдвэрлэгч компаниудтай сургуулиуд хамтран ажиллаж, за програм хангамжийг захиасны үр дүнд цаашид хичээл тус бүр дээр өргөн хүрээнд ашиглах боломжтой гэдгийг энэ үеэр онцолж байлаа. За одоогоор 7, 17, 14, 5, 20 дугаар сургуулиуд бага ангийн сурагчдын байгалийн ухааны хичээлд ашиглах юм а. Тус технологи нь тус бүр 3.5 сая төгрөгийн үн өртөгтэй. Орхон аймаг 7 жилийн үйл ажиллагаа.
Их сургуулаа төгссөн эмчнэр 2 жил ажилласныхаа дараа дахин нарийн мэргэшиг шаардлагатай болдгоо. Нарийн мэргэшэд мэргэжлээс хамаараа за 2-3 жил дахин сурдаг. Энэ нь эдийн засгийн болоод цаг хугацааны алдагдал ихтэй байдаг. Тэгвэл эрүүл мэндийн яамнаас резидент буюу нарийн мэргэжлийн эмчнэрийг орон нутагт мэргэшүүлэх бодлогоор жишг болгон 2 аймгийг сонгосон байна. За үүнд Орхон аймаг багтжээ. Нарийн мэргэжлийн эмчнэрийг ажлын байран дээр бэлтгэж байгаа нөхцөл за нин дөрөнд шаардлагатай зүйл нь сургагч багш нар юм. За тиймээс жишг болох Орхон Булган аймгийн шаардлага хангасан эмчнэрийг хамруулан 2 дахь удаагийн сургалтыг Орхон аймагт зохиож байна. За энэ эрүүл мэндийн яам, за эрүүл мэндийн үндэсний төв, за олон улсын JICA, Японы одоо JICA байгууллагатай хамтарч анхан болон 2 дахь шатлын эмнэлгийн төгсөлтийн дараах одоо эмнэлгийн зүйн сурагч багш бэлдэх сургалт өнөөдөр явуулж байна. За тэгээ уг сургалтанд бол эрүүл мэндийн яам, мөн нэгдсэн өгсөн онцлогийн эмчилгээний төвийн эмч, мөн эрүүл мэндийн газраас одоо хүмүүс оролцож байгаа. За яг нийт оролцож байгаа хүмүүс нь бол энэ төсөлд хамрагдсан манай Орхон аймгийн өсвөр онцлог эмчилгээний төвийн 14 эмч, за Булган аймгийн 10 эмч нийт ингээд 24 эмчийг бол эмч нарыг одоо сурагч багшийн бэлдэх сургалт өнөөдөр хийгдэж байна. Орон нутгийн тухайд нарийн мэргэжлийн эмчнэр дутагдaltaй байдаг. За тодорхойлбол манай аймагт ганцхан эмчтэй нүүдэд чих хамар хоолн тасаг ажиллаж байна. За энэний эмчнэр нь Улаанбаатар хотод нарийн мэргэжлийн сургалтанд хамрагдаж байгаатай холбоотой байдаг. За тиймээс мэргэжлийн сургалтыг орон нутагт руу шилжүүлэх нь олон талын ач холбогдолтой гэдгийг хэлж байна. За мөн сургагч багш нарыг сонгохдоо нарийн мэргэжлэрээ 5-аас доошгүй олон жил дадлага туршлагатай ажилласан сургалт явуулах чадвар бүхэн эмчнэрийг эрүүл мэндийн яамнаас сонгон бэлтгэж байна. Тэгэхээр Орхон аймагт бол энэ үндэсний одоо энэ нэлээд чиглүүлж багш бэлтгэх 2 удаагийн сургалт явагдаж байна. Тэгээд төслийн хүрээнд бол бид нар одоо 2 аймгийг одоо загвар аймаг болгож сонгосон байгаа. Нэг нь бол Орхон аймаг, нөгөөх нь бол Булган аймаг байгаа. За тэгээд энэ 2 аймагт одоо эхний ээлжинд бид нар одоо төсөл эмнэлгийн мэргэжлийн төгслийн дараах сургалтыг орон нутагт нь явуулдаг болох ийм гол зорилго тавьж байгаа. Ялангуяа үндсэн мэргэжлийн одоо сургалт буюу резидент эмчнэрийн сургалтыг бол одоо орон нутагт одоо бодлогоор үе шаттайгаар шилжүүлэх хүрээнд эхний ээлжинд бол одоо энэ 2 аймгийг сонгож аваад ингээд резидент эмчнэрийг удирдах багш нарыг одоо энэ эмнэлгээс нь тодорхой шалгуураар сонгоо авч бэлтэж байгаамаа. Энэ удаагийн сургалтаар Орхон аймгаас 14 эмч бэлтгэгдэж байна. За өмнө нь 8 эмч уг сургалтанд хамрагджээ. Төслийн хүрээнд нин түрүүнд орон нутагт дутагдaltaй байгаа за яаралтай тусламж хүүхэд халдварт гэмтлийн чиглэлийн эмч нарыг орон нутагт нь чадварчуулна. За цаашдаа бүх төрлийн эмч нар мэргэших боломжтой. Сургагч багш нар бэлтгэсний дараа тухайн эмнэлгийн чадварыг гарч орон нутагт биедан сургалт явуулах эрх олгоно. За энэхүү эрхээ авсныхаа дараа орон нутагт резидент эмч бэлтгэнэ. Өөрөөр хэлбэл 2018 оноос эхлэн манай аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмч нар Улаанбаатар хотод мэргэшихгүй ажлаа хийнгээ аймагта резидент буюу нарийн мэргэжлийн эмч болох боломжтой болж байна. 7 өдрийн баасан гарагт иргэдийн эндэр нэвтрүүлэг иргэдийн санал хүсэлтийг хүлээн авдаг. Хүүтний улирал ирж байгаа энэ үед иргэд түлээ түлшний асуудлаар иргэдийн эндэр нэвтрүүлэгт санал хүсэлтээ ирүүлсэн байна. Гэр хорооллын нутаг дэвсгэрт нийт хүн амын 65-аас 70 орчим хувь нь амьдарч байгаа энэ үед өвөл болоход за түлээ түлшний асуудал хурцаар тавигддаг. Ер нь энэ жил түлээ нүрсийг хаанаас хэрхэн нийлүүлэх вэ гэж иргэд асууж байна. Өмнөх жилүүдэд НАКО түвшийг хямдралтай үнээр айл өрхүүдэд нийлүүлж байсан бол за энэ жилийн хувьд дахин нийлүүлэх боломжгүй болсон гэдгийг хэллээ. Тиймээс шинэ технологиг дуршаад нүрсний уурхаануудтай хагас болон түүхийн нүрсийг нийлүүлэх тал дээр хилцээрийн шатанд ажил хэрэг үргэлжилж байгаа гэдгийг холбогдох шатны байгууллагуудаас мэдээллээ. За хэрэглээний түлээ модны хувьд үн хашны хөөрөгдөлгүй доктортой одоо үнийн бодлого барина гэдгийг ч мөн хэлж байгаамаа. Зориулсан мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндэр нэвтрүүлэгт ирсэн. Иргэдээс ирсэн санал хүсэлтийн дагуу мэдээллийг бэлтгэн хүргэхээр за гэр хорооллын модны захад ирсэн байна. За иргэд бол ирж яваа цаг нь ялцчгүй өвлийн одоо хүүтний улирал ирж байгаа учраас мод түлээг одоо хэрхэн бэлтгэх вэ? Аймаг орон нутгаас хэрхэн нийлүүлэх вэ? За модны үн ханш, за түлээ нүүрсний үн ханш бас ямар байгаа талаар мэдээллийг бэлтгэн хүргээчээ гэсний дагуу бас бид энэ захаас бас зарим нэг мэдээллийг аваад байна. Жижиглэн одоо модноос эхлээд портроор бэлдсэн түлээ нүүрс одоо бас янз бүрийн үн ханштай байна. Жишээ нь нэг уут одоо хагалсан түлээ гэхэд 3,000 төгрөгөөр худалдаалж явбал за нэг шуудаа нүүрсийг 5-аас 7,000 төгрөгөөр за харин нэг портер одоо модыг бол 200-аас 220 за 230,000 төгрөгөөр худалдаалж байна гэсэн мэдээллийг бол өгч байна. За харин
Булган аймгийн аймагтаас хамтын ажиллагааны гэрээний дагуу одоо модыг 180-аас 220 мянган төгрөгөөр худалдан борлуулах юм шийдвэр гарсан бол за яг тухайн бодит байдал дээр бол энэхүү үн ханш шал өөр байна. За яг модны зах дээр ирээд 240-50 мянган төгрөг хүрдэгэ гэсэн мэдээллийг бол за энэ зах дээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа төрөөслөгчид хэлж байна. За мөн иргэд ч гэсэн энэхүү мэдээллийг өгч байгаамаа. За харин албаны байр суурийг бид дараах мэдээллээр хүргэх болно. Модны 200-аас 220 мартал шүү. Нэг патер мод. Аа. Нүүрс шуудан ямар үнэ? Нүүрс 5-аас 7-гийн хооронд. Хагалсан төлөө бас уутлсан байна л да. Энэ ямар үнэ? 3000. Хаанаас модоо нийлүүлж байгаа вэ? Хаагүй л орж ирнэ манайх. Яг хөө зарим нь 220 гэж яах юм. Зарим нь 230 гэж байна. Ортрохоо их байгаа. Ортвагнаас болдго юм болоо да. Хөрөөцсөн мод авбал хөрөөцснийхөө 25 мянган нэмээд бас зардаг гэж. Тиймэрхүү байх шиг байна. Тэгээд яг авдаг дээр тэгээд одоо явж игдэг хүн байхгүй чинь их сони юм байна. Ордлын зах дээр очсон чи мод байхгүй 2-3 хоноод ирнэ. Орхон сумын зах төлөөний зах дээр таасч байгаа юу? Тэглээ. Тэнд доосон мод байхгүй. Байхгүй энэ 2-3 хон жижиг ирнэ гэж. Өнөө өдөртөө засаг дарагч өөрсдөө өмхөө модны үнэ айж тогтооход бол булган аймгийн модыг олж ирсэн хянаад энэ усуудад 180 мянган өг. Энэ усуудад 200 мянган өг. Тийм ээ ууртай модоо. Гэх юм бол биднээс 200 мянган модоо аваад буцаагаад 202 мянган заах юм биднээс угаасаа 2 мянган нэм зардаг байхгүй юу? Тэгээ 2 мянган нэмээд 202 мянган биднээс замаа байна. Тэгэд өнөө өдөр мод байхгүй. Нөгөө засаг дарагч хайцсан мод олж ирсэн ганц мод асчиж өгөөгүй. Сувдаа усын байцаагч яван байцаагч юм болохоор өөрөө тэгж байгаа байхгүй юу? Би таанаас гоож өгөхгүй. Би булган аймгийнхаа иргэдийг модонд явуулж байгаа. Тэднийсээ таанаас явуулаад өгнө. Яваад очихоо модоо аав гэж байгаа байхгүй юу? Тэгээ нөө сувдаагийнх нь яван байцаагч нь өгсөн мод нь энд ингүүтлээ 240 мянгад авуулаа. Ахгүй бол биднээс өгөхгүй. Гадаа чинь зогсож байгаа би нэгдэд чинь загчаа явна гэд 240 мянга загчдаг. Энэ жил үйлчлэлтийн цаг агаар хүндхэн болох төлөвтэй байгаатай холбогдуулан за иргэд аймаг орон нутгаас төлөө нүрсийг хизээнээс хэрхэн худалдан нийлүүлэх талаар сонирхож эхэлсэн. За төлөө өн өртөг өндөр байгаа талаар иргэд ярьж хэлээд эхэлсэн. Тэгвэл энэ жилийн тухайд Булган аймагтаа гурван гэрээ байгуулж хамтран ажилласны үр дүнд төлсний мод бэлтгэх зөвшөөрөл бүхий гоожин мөн сумуудын нөхөрлөл аж ахуйн нэгжүүдээр дамжуулан иргэдийн хэрэглээний төлөөний захыг нээж үйл ажиллагааг тогтмолжуулахаар эхний удаад орхон сумын төлөөний захыг нээсэн. Төлөөний модны хувьд хамтын ажиллагааны тохиролцлын дагуу 1 м куб модыг 45-аас 55 мянган төгрөг байхаар тооцож 4-5 м куб мод за 180-аас 220 мянган төгрөгөөр худалдаалan борлуулах үүргийг хүлээсэн байдаг. За тэгвэл газар дээрх бодит байдал өөр байна. За Булган аймгийн орхон сумын иргэд гоожин давуу эрхтэйгээр авч мод бэлтгэн манай аймаг орхон модны захаар тогтсон үн ханшаар худалдаалах ёстой бол өөр захад нэмсэн үн ханшаар худалдаалж гэрээ ёсоор хүлээсэн үүргийн дагуу үйл ажиллагаа явуулахгүй байгаа нь за эндээс харагдаж байна. Мөн норм стандартын дагуу орж ирсэн модыг чэнжүүд зах дээрээс худалдан авч за үнийн хөөрөгдөл үүсгэх стандартын дагуу утсан модноос тайлж хагалж зарах зэргээр хэмжээ стандартыг бууруулах үнэтэй холбоотойгоор иргэдийн санал хомдол тасарддаг байна. За бид яг одоо Булган аймгийн орхон сумын төлөөний зах дээр ирсэн байна. За энд бол өнөөдрийн байдлаар бол ямар ч мод байхгүй. За 2-3 хоногоос мод ирнэ гэсэн мэдээллийг бол өгч байна. За харин гэр хороололт байрлаж байгаа тэр төлөөний захын одоо төрөөслөгчдийн хувьд бол Булган аймгийн орхон сумаас гойж авч мод нийлүүлж байгаа иргэд маань өөрсдөө тэнд бас модоо зараад явчихлаа гэсэн мэдээллийг өгч байна. За харин хоёр аймгийн одоо хамтын ажиллагааны гэрээний дагуу бус за үнийг 230-аас 250 мянган төгрөгийн хооронд худалдаалаад явцдаг. За бидэнд бас нийлүүлэхдээ 220 мянган төгрөгөөр нийлүүлнэ гэсэн хатуу байр суурьтай байдгийг бас иргэд илэрхийлээд байгаамаа. Төлөөний модыг бол 1 м кубыг гэдэг нэг портер модны 4-1-ийг 45 мянгаас 55 мянган төгрөгийн үнэтэйгээр борлуулахаар бол аймагуудын бүх шатны удирдлагууд бол харилцан тохиролцсон. За тэгээд хэрвээ энэ захуудаар бууж байгаа модыг одоо үнийн хөөрөгдөх юм бол захын үйл ажиллагааг хаагаад тэр зах дээр зарж байгаа модыг нөгөө захт нь шилжүүлэн зарж борлуулахаар бол тэгээд захаас гадуур зарж байгаа модыг бол ям торгож шууд хураах эсвэл зах руу орж борлуулах ямар боломжтой арга хэмжээ бүх боломжтой арга хэмжээг авахар бол
бид нар бол ажиллаж байгаа. За тэгээд ер нь 9 сарын дундаас хойш бол бид нар энэ түлээний модтой холбогдуулаад байнга шалгалт хийж байгаа. Захаас гадуур зарж байгаа моднуудыг бүгд ингээд зах дотор борлуулах ажлыг зохион байгуулж байгаа. За энэ жил агаарын бохирлыг бууруулах шинэ технологиг нэвтрүүлэхээр өнгөрсөн 7 хоногоос гэр хорооллын галгаатай айл өрхүүдэд туршилт хийж эхэлсэн. За туршилт амжилттай болвол түүхийн нүүрс шинэ технологиг зохицуулан иргэдэд нийлүүлэх нь тодорхой болно. За харин өнгөрсөн жил нийлүүлж байсан НАКО түл шиг энэ жил нийлүүлэхгүй болсон ба Хөвсгөл аймаг Шарын голын уурхай, бусад аймаг орон нутгийн нүүрсний уурхайнуудыг түшиглэн ард иргэдэд хагас коксчсан нүүрс, түүхийн нүүрс нийлүүлэлтийг хийх талаар Баян өндөр сумаас ярьж байна. Энэ жилээс өдөрхөн бас энэ НАКО түвшийг ахин нийлүүлэх талаар Шарын гол компани бус НАКО түвш үйлдвэрлэдэг хэд хэдэн газруудтай бол байгаль орчны газрын дарга миний бие бас хамт очиж газар дээр нь танилцж зөвшөлдсөн байгаа. Тэгээд өнгөрсөн жил бол бас тодорхой хувийн алдангийн бол төрөөс бас агаарын бохирлыг бууруулах сангаас гаргаж нөгчээсэн. Энэ жил бас энэ хэмжээгээ нэмэгдүүлж өгөөч. Үйлдвэрлэлийн өртгийг нөхч чадахгүй гэсэн тайлбар өгч байгаа учраас энэ сардаа багтааж байгаль орчны газрын даргатай бас газар дээр нь уулзаж зөвшөлдсөж хөрөнгө мөнгөндөө бас зохицуул төлөвлөлтийн дагуу НАКО нэршийг нийлүүлэх тал дээр бол ярьж байгаа. Нөгөө талдаа бас энэ түүхийн үрсийг химийн продюсер бас уусгах агаарын бохирлыг бууруулах чиглэлээр туршилтуудыг гэр хорооллын хэд хэдэн багуудаар туршилж явагдаж байгаа. Энэ туршилтын үр дүн гарсны дараагаар бол бас түүхийн үрсийг нийлүүлэх энэ шингэн бодисыг бас хэрэглэх тал дээр нь тодорхой бас алхмуудыг хийхээр бүхэн төлөвлөж ажиллаж байна. Одоо бол бид бүхэн Хөвсгөл аймгийн алгын эрдэнэ сумын нүүрсний уурхай, Шарын гол компани нүүрсний уурхай, Шарын голыг тойрсон манай Эрдэнтийн хүртэл компани байгаа. Ивэл төлгий гэдэг компани манай Эрдэнтийн бас 60 иргэнтэй бас тодорхой коксчсон, хагас коксчсон нүүрсийг үйлдвэрлэж байгаа юм үйлдвэрлэл байгаа. Тэгэхээр хагас коксчсон нүүрсийг бас бид нар нийлүүлэх тал дээр нь тодорхой зүйлүүдийг бас ярьж байгаа. Хэд хэдэн нүүрсний уурхаануудтай бол тодорхой төвшөнд ярьж шингэрүүлсэн одоо энэ химийн бодис бас үр дүнгээ өгөх юм бол түүхийн нүүрсийг тодорхой төвшөнд үнийн хязгаарлалтайгаар зарах талаас бид нар бас анхаарч ажиллаж байгаа. За тиймээс энэ жилийн тухайд НАКО түвш нийлүүлэгдэхгүй. Харин шинэ технологи хагас коксчсан нүүрс, түүхийн нүүрсийг нийлүүлэгч за хугацаанд тодорхойгүй байна. Харин түлээний модны хувьд 180-аас 220 мянган төгрөгөөр худалдан борлуулах, үнийг нэмэгдүүлэхгүй байх, нэмэлтээр 3-аас 4 түлээний зах эх сард ашиглалтанд оруулж за иргэдийг түлээгээр хангах бодлогыг барьж байгаа гэлээ. За Оргил цаг мэдээллийн хөтөлбөрт сэтгүүлч Саран Чимэг, зураглагч Сүх Мэгмар нар мэдээллийг бэлтгэн өргөлээ. Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлаас Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үзэгч та бүхэнд хүрж байна. За өнгөрсөн амралтын өдөр дээр бас таагаар нэлээд хүүтэрсэндээ холбоотойгоор орон сууцны халаалт муу байна гэсэн иргэдийн гомдлол нэлээдгүй ирсэн. За өнөөдрийн байдлаар Эрдэнэтийн далааны цахилгаан станц 200 ажиллаж байгаа. За гадаах температур хасах 6 Цельсиус хахад явуулж байгаа усны дулаан бол 88 хэмийн дулаантай байх ёстой ч. За 93 хэмийн дулаантай усыг бол Эрдэнэ татыг хэрэглэгчдэд хүргэж байгаа гэсэн мэдээлэл хүргээд байгаа. Тэгвэл бид иргэдээс за яг өнөөдрийн байдлаар орон сууцны халаалт ямар байгаа талаар чөлөөт микрофоноо аялууллаа. Урд жилүүдэд дандаа 9 сарын 15-нд ирж байсан. Энэ жил бол 9 сарын 10-нд ирсэн. Жаахан муухан л байна. Тэгвэл бас яг арай нэг дааруулахгүйгээр хуучин нэг үзэхгүй л байна. 9 сарын 15-наас ирэл. Тэгээ одоо л халаалт юусэн юм биш байгаа шүү дээ. Ер нь бол 9 сарын 15-наас 10 сарын 1-ний хүртэл хагас халаалт, 10 сарын 1-ээс бүтэн халаалттай гэж явдаг тийм. Тэгвэл одоо бол яг бүтэн халаалт нь ирээгүй. Тэгэд халуун ус бол ер нь айгүй бүлээх юм ааш. Ян юм. Ер нь бол Эрдэнэтийн халаалт энэ дулааны асуудал бол ер нь бол их гайгүй төвшөнд үүдэн шүү дээ. Бусад хотуудыг бодох юм бол ерөнхийдөө бол Маагол 6-гийн 6 дугаар микрт үүдэн. Тэгээ ер нь халаалт болсон. Бас гадна хүүхдүүд ингээ говц өмсчих дээр дараад энэ парчи ятсан байл гэдгийг. Тэгээ бол бас юм давхарлаад өмсчих дээр гайгүй л. Тийм. Тэгээ гэртээ бол тэгэл одоо ерөөсө хүүхдүүд бол ер нь нэлийн зузаал хувцтай байхгүй бол даарал. Паранд одоо ингээд гараа хүрхийн аргагүй халдаг гэсэн шүү дээ. Одоо тийм байхгүй шүү. Тийм гэр аюул сэрхүү. Халаалт яг халаалт нь зүгээр очсон байна л. Халаалт
халуун ус бол байхгүй ерөөс. Манайх бол нэг лавж асуугаагүй хүүхдүүд бол энэ пар ягаад ингэж муу ирээд байгаа юм болоо л гэж яасан тэгээд асуугаагүй л дээ. Гайгүй байлгүй дээ. Одоо энэ дэш ингээл ахих юм байгаа үс хадлал гэж бодчихвол. Маа барьны тухайд бол ямар нэг асуудал байхгүй бас ганц нэг айлууд бол малалтын асуудал бол цаанаас нь ч юм уу өөрөөсөө шалтгаалаад ч юм асуудалтай байж магадгүй. Манай барьны талаар бол бас юм асуудал байхгүй. Ер нь өдөрч гисэн бүлэх устай байх шүү дээ. Манайх ч ер нь орой нэг 12 хүртэл бол ерөөсө гар хүрхийн аргагүй халуустай байдаг байхгүй. Тэгээ одоо энэ халалт хүснээс хойш л ерөөсө өдөржингөө мөлөө хүн ер нь бүлээн л талтай. 28-9 гэж манай хүн ирсэн хүүхдүүдтэй тэгээд одоо байхгүй 100 гараад явчихдээ манайх. Би бол 9 сарын 26-нд оржсэн одоо байхгүй усан дорж ядахгүй. Юмаачиг зүгээр ус бүлээс гэж л угааж. Дандаа нэг өрөөнүүд нь байхгүй ерөөсө. Гэхдээ одоо тэгээд хилээд ч тэгээд одоо тэгээд энэ Эрдэнэ амьд ч уцаач авахгүй юм шүү дээ. Тий, тэгэлээчлээ. Тэгээ ус дээрээс гоож идэх тэрний хаар. Олон жил болж ус гоожод энд хийсэн хилээ тэр дээд хүн юу яахч ерөөсөө хайрцаа байхгүй. Одоо гадаадын хүн дэс мэдгүй. Жаахан дээдээс ус шахаа ус л ерөөсөө очих. Сошиал нөгөө нэг тийм фэйсбુક оршин янз бүрийн очнод байгаа ч юм уу айгу асуудал бол хурдан зэгцэрдэг болсон байл ингээд жишээ нь харж байхад бол аймгийн засаг дарагтай бол шууд фэйсбүүкээр харьцаал халаалт муу ингээл ингээд шууд асуудлыг зохицуулж жишээ харагдчихлаа шүү дээ. Инженер гэнэ хүүхэнд нь асуусан тэрэн тэгээд өнөөдөр ус өгнө гэж өнөглөө ярьсан чи байхгүй. Энэ хавийнхан тэгээд үе виртүүдний хүн ирсэн энэ доод фотолуу нь орж үтсэн бид. Тэгэд хий байхгүй ерөөс юу ч хүч. Гол үйл явдлын мэдээллүүдийг 21 цагийн мэдээ үзэгч танд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд өнөөдрийн 20 цагаас маргаашийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг үзэгч танд хүргэе.